Баярлалаа. Хоёр зүйл хэлмээр байгаа юм. За, нэгдүгүрт нь түрүүн нэг бас асуулт асуусан ер нь давхар зээлтэй холбоотойгоор. Тэгэхээр санхүүгийн зах зээл дээр Монгол банк санхүүгийн зохицуулах хороо гэд хоёр зохицуулагч байгуулга байгаа тийм. Тэгэхээр нэгэнтээ урд нь юм давхар зээлийн хэмжээ ийм өндөр байгааг баг тийм. Тэгэхээр одоо энэ финтек ап одоо зээл олгохдаг апнууд одоо борооны дараах мөөг шиг олон болсноро яг нэг талаасаа бол урд нь хүрч чаддгүй хүмүүст хэрэгцээтэй зээл авж байгаа. А гэтэл нөгөө талаасаа бас яг нөгөө зохицуулалтын бодлого нь хоорондоо уялдахгүй болохоор зээл бол хэрэглэгч талаасаа нэг л зүйл байдаг учраас энэ одоо нэг өөр орлогын харьцаанаас хэсүүлээд бусад нөгөө хязгаарлалтууд нь хоёр зохицуулах байгууллага хоорондоо яг хамтарсан нэгдмэл яг нэг бодлогын уялдаа заавал байх ёстой гэж одоо бодож байгаа. За, хоёрдугаарт нь бас одоо сая маш олон гишүүд ярьлаа л да, нөгөө банкны салбарт гадаадын банк оруулж ирнэ гэж зорилто тавьсан. За, 2023 оны 24 оны зорилтыг бас харсан ч гэсэн уулын тэр зорилтын дээр бол бүр илүү ойлгомжтой гадаадын банкны салбарыг оруулж ирнэ гэж зорилго дээрээ бол тусгасан байлаа л да. За, тэгээд одоо яг энэ номныхоо 55 дугаар хуудсан дээр байгаа. За, гадаадын банкны бие даасан салбар оруулж ирэх зорилгын хүрээнд 24 оны 1-2 дугаар үйлрэлт бол нэлээд том судалгаа хийсэн байна та. Судалгаа хийсэн байна. А тэр судалгааны дүн нь болохоор банкны салбарын гадаад эзэмшлийн хувь өсгөхөөр нэгсэндээ гадаадын хөрөнгө оруулалт банкны салбарт орж ирэх юм бол за баг урлагтай англиас бусад англид гэдэгт Монгол багтна гэсэн үг та. А хувийн секторын зээлийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь буурна гэж. Тэ нэгсэндээ санхүүгийн салбарын өсөлт буурна гэдэг эсрэг анализ гарч ирээд байна л та. Ингээд яг одоо хамгийн сүүлийн шинжилгээний үр дүнгээс харахад гээд. Тэгэхээр яг энэ сэдв өөрөө бол яг corporate finance боёо тийм санхүүгийн зах зээл дээр бол нэлээд судлагдсан сэдв байгаа шүү дээ, тийм. Ер нь гадаадын банк орж ирэхээр өсөлтөө нэмэгддэг, тэр чигээрээ илүү том одоо аж ахуйн нэгжүүд илүү ашиг шимээр үрцдэг гэсэн нийтдээ зээл буруулахад буцаад макро эдийн засгад эерэг нөлөө үзүүлдэг гэсэн үр дүнгүүд их байдсан байлаа л да. Тэгэхээр энэ түрүү жил бол гадаадын банкны бие даасан салбар гэсэн зорилт байжгаад энэ жилийн зорилт өөрчлөгдөж орж ирэхтэй бол ер нь зүгээр л гадаадын банкны салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлсэн зохицуулалтын орчныг бүрдүүлгээ ерөнхий ороод ирж байгаа юм л та. Тэгэхээр уул нь урд дах зорилт нь бол маш ойлгомжтой банкны салбарыг оруулж ирнэ гэсэн бол одоо ерөнхий зохицуулалтанд өөрчлөлт оруулна л гэсэн байгаа юм. Тэгэхээр энэ дээрээ илүү бас наривчлаасаа тэгээ гадны банк оруулж ирэхэд өөрөө өрсөлдөөн нэмэгдэх хэлбрээр буцаад макро эдийн засгад бол олон эрэг үр дүн гарах боломжтой гэж бас харж байгаамаа. За, баярлалаа. Болчлоо.